Би брэнд төрөлж тавтад их супер од мистер пипүүстэй уулзах арийн үстэй тасалбартай болох ховрхон боломжийг олгож байна. 305 тусгаа дугаар 7 өнөө бүр зарлагдах асуулт хариултын дэмжинд оролцож азтан болоорой. Дэлгэрэнгүй мэдээллийг Bizig Mobicom сегмент вебсайтаас сонирхорой. Чамд амжилт хүсье. Be like people. Бидний пипүүстэй уулзах зорилго зөний урамшууллаа зарлаж байна.